Бүхэл цогцоор нь эмчлэх ёстой гэдэг ийм зүйл. Тэгэхээр яг нөгөө сая гүн ухаан дээрээсээ туурлаад хязгааргүй их судар шаструуд. Үзэн суртлын үеэс дамжаад ирсэн нэг ийм ухагдахуунууд яваад байдаг. Одоо нөгөө эргэлзэх тээнэгэлзэх чинь бас нэг зовлонгийн шалтгаан. Сайн байцгаана уу эрхэм мөндөд үзэгчид ээ. Сайн байцгаана уу эрхэм мөндөд сонсогчид оо. Цахим подкастын шинэ дугаар эхлэхэд бэлэн болоод байна. За, өнөөдрийн дугаар дээр буддийн гүн ухаан бидний амьдралд гэсэн сэдвээр ярилцахаар шинжлэх ухааны доктор, профессор, шинжлэх ухааны академийн философийн хүрээлэн шашин судлалын салбарын эрдэм шинжилгээний тэргүүлэх ажилтан Гантуяа огшийг зочноор урьсан байгаа. За, танд энэ өдрийн мэндийг хүргэе. За, энэ өдрийн амар амгаланг айлтгая. За, ингээд бас Гантуяа огштойгоо уулзсаных их сайхан одоо сонин ачинтай гэвэл одоо Гантуяа огшийн хамгийн сүүлд гаргасан Буддийн гүн ухаан чойрын таван бодги хэмээх номыг одоо англи хэл дээр гаргасан ийм сайхан бүтээлтэй сууж ин тэгээд бас танд одоо ийм сайхан бүтээлээ гаргасанд нь баяр хүргье гэж хэлмээр байна. Баярлалаа. Тэгэхээр одоо мэдээж энэ бол маш одоо том сэдэв. А өнөөдөр бол би аль болох буддийн гүн ухаан ер нь одоо ард иргэд бидний одоо амьдралд хэрхэн нөлөөлдгийг гэдэг талаас нь илүү энгийн яриа өрнүүлвэл гэсэн бодлоо. Мэдээж тэгэхээр энэ ярианы цаана бол мэдээж гүн ухааны суурь явах байх. Тэгэхээр миний бас ингээд сонирхож байгаа эхлээд ярилцъя гэж бодсон зүйл бид нар бол дорны ард түмэн, дорны одоо гүн ухаан, тэн дундаа буддийн гүн ухаан дээр бидний аж ахуй амьдрал одоо энэ сэтгэлгээ суурилж ирсэн. Тэгэхээр яг энэ 21-р зуунд бидний дорны энэ ухаан руу өрнийхэн маань илүү их сонирхон судлах болж гэж би хараад байгаа. Тэгэхээр яг буддийн гүн ухааныг ер нь энэ өрнийхэн маань ер нь аль түвшинд судалж байна, аль түвшинд илүү сонирхож байгаа шиг байна. За, ер нь дорн өрн гэсэн энэ хоёр ертөнц хүн төрөлхтөн одоо энэ дэлхий дээрх хүн төрөлхтний түүхийг аваад үзэхэд дорнын соёл, өрнийн соёл гэсэн нэг хоёр том соёлыг энэ хоёр <clears throat> дорнын ард түмэн, өрнийн ард түмэн хэсэг хугацаанд нэлээн хоорондоо холбоогүйгээр тус тусдаа хөгжүүлж ирсэн байдаг. Ер нь 19 дугаар зуунаас эхлээд энэ дорн өрний хооронд харилцаа бий бол дэлхий нийтийн нийгмийн хөгжил, <clears throat> дэвшил энэ бүхэн маань дорн өрний ард түмнийг холбож эхэлсэн байдаг л даа. Тэгээд тэр үеэс эхлээд энд нэг шашин гэдэг ойлголтын тухай яригдах гэдэг юм л даа. Яагаад гэвэл дорн өрн гээд хэлэхлээр өрний ард түмний хувьд ер нь 19 дугаар зууныг хүртэл орчлон ертөнц дээр ч гэх юм уу хүн төрөлхтөнд байх цорын ганц үнэн шашин бол Христийн шашин гэсэн ойлголт олон зууны турш өрний ард түмний толгойд явсан. Тэрэндээ итгэж ирсэн байдаг. За, тэгээ 19 дугаар зуунаас эхлээд ингээд дорн дахины ард түмэн рүү лөө нэлээн <clears throat> нээлттэй ирж очдог болоод ингээд ирэхлээр зэрэг дорн дахины ард түмний дотор маш олон судар шаструуд байгааг мэдээд тэр олон судар шаструудыг танин мэдэхийн тулд дотор нь юу байдгийг гэдэг агуулгыг нь мэдэхийн тулд орчуулж эхэлсэн байдаг. Санскрит хэл судлал, төвд хэл судлал, монгол хэл судлал гэдэг одоо Япон хятад хэлний судалгаа гэдэг өрний их дээд сургуулиудад энэ дорн дахины хэл шинжлэлийн талаар эхэлж судалгаа нь эхлээд тэгээд цаашаагаа тэр олон их сурвалжуудыг орчуулад эхлэхдээ зэрэгцээд дорн дахины ер нь шашин гэдэг бол ганцхан Христ биш юм байна. Энэ хүн төрөлхтний дотор одоо маш олон шашин байдаг юм байна гээд шашин судлал гэдэг шинжлэх ухаан 19 дугаар зуунд үүссэн. Тэгэхээр зэрэг Макс Мюллер гээд тэгээ тэр хүний хэлсэн нэг алдартай үг байдаг. Хэрвээ та ганцхан шашин мэдж байгаа бол та ямар ч шашин мэдэхгүй гэсэн үг. Өөрөөр хэлбэл шашнуудыг хооронд нь харьцуулж байж өөрийнхөө шашин ч байдаг юм бусдын шашныг ингэж харьцуулж үзэх хэрэгтэй юм байна гэдэг ийм харьцуулсан шашнуудыг хооронд нь харьцуулах, ялангуяа харьцуулна гэдэг маань гол нь их сурвалж харьцуулна гэсэн үг шүү дээ, тийм үү. Тэгэхээр эх сурвалж гэдэг тэгэхээр <clears throat> Христийн ч юм уу исламын хувьд бол Библи, Коран гээд хоёр судар байдаг. А гэтэл буддийн шашин гээд ярихлаар зэрэг бүр хязгааргүй их судар шаструуд, тоо томшгүй их судар шаструуд байдаг.. Тэгээд энэ одоо шашин юм уу юу юм уу гэдэг талаас нь судалгаа эхэлсэн байдаг. Ер нь өрнөнд яг буддийн гүн ухаан тал руу, гүн ухааны эх сурвалжуудыг судалсан судалгааг ерөнхийдөө гурван одоо бас нэг урсгал гэж хэлэх юм уу те. Франц, Бельгийн урсгал, Англи, Германы урсгал, тэгээд Оросын гэсэн ийм гурван одоо бас нэг дотроо ялгардаг урсгал байна л даа. Тэгэхээр анх Англи, Франц, Бельгийн судалгаанууд эхлэхэд тэд нар бол аль аль нь ер нь санскрит хэл дээрх, пали хэл дээрх, Япон хэл дээрх буддийн эх сурвалжуудыг орчуулаад тэрийгээ тайлбарлаад <clears throat> ингээд эхэлсэн байдаг. Германд нэг одоо шуугуулсан асуудал бол хүн одоо нөгөө нас барахад уншдаг ном байдаг штэ. Бар тойдлыг орчуулсан байна л даа. Тэгээд сонсоход орчуулсан байна. Тэгээд орчуулангуут энэ нөгөө үйлийн үр, тэгээд тахин төрөл, хувилгаан төрөл гэдэг ойлголт ерөөсөө байдаггүй байж байгаад тэр гараад ирэнгүүт их европчууд их сонирхож бас тэр үедээ их шуугиан болж байсан гэдэг юм байл. Тэгэхээр энэ эх сурвалжуудыг ингээд нэг нэгээр нь орчуулах тусам тэдний одоо сонирхол нь илүү их болоод ямар сонин юм ярьдгийг тэдний хувьд бол бас яригддаггүй байсан тийм тогтцсон ойлголтоос нь өөр ойлголтууд өөр ойлголт, өөр тайлбар, ертөнцийг харах, ертөнцийг тайлбарлах шинэ өнцөг, шинэ цонх харагдаад тэгээд тэндээсээ бол сонирхол нь 19 дугаар зуунаас эхэлсээр байгаад одоо бол улам л гүнзгийрээд байна л даа. Тэгэхээр анх тэр Франц Бельгийн судалгаанд бол бас энэ буддийн шашин бол Христийн шашныг бодвол арай доод түвшин шашин гэсэн утгатай. Тиймэрхүү ойлголт бас гарч ирсэн юм байлээ. А гэхдээ сүүлдээ тэрийгээ бол <clears throat> хүлээн зөвшөөрсөн. Энэ бол буруу ойлголт юм байна гэдгийг хүлээн зөвшөөрсөн. А Герман, Английн судлаачид нөгөө Рис Дэвидсийн одоо эхнэр нөхөр хоёрын яг авдрмын судалгаа, тэд нар бол ерөөсөө сэтгэл судлал тал руугаа яг энэ судалгаатай зэрэгцээд шашин судал гэдэг шинжлэх ухаан үүссэн, сэтгэл судлал гэдэг тусдаа бас шинжлэх ухаан үүссэн. А энэ үеэс сэтгэл судлал тийм зэрэгцээд. Тэгэхээр зэрэг энэ бүхэн чинь яг 19 дугаар зуунд ингээд зэрэгцээд үүсээд эхлэхлээр зэрэг социологи үүссэн байдаг энэ үед. Одоо нийгэм хүмүүнлэгийн шинэ шинэ салбарууд урд өмнө одоо тэр бүр <clears throat> тусдаа салбар байгаагүй шинжлэх ухааны салбарууд. Тэгээд тэр дотор дорн дахин судлал бол маш том байр суурь эзэлж орчин үед ялангуяа сэтгэл судлалд буддийн гүн ухаан, буддийн энэ авдрмын тэр сэтгэл судлал Рис Дэвидсийн үеэс эхэлсэн сэтгэл судлал бол маш том байр суурь эзлээд сүүлийн үед энэ тархи мэдрэлийн системийн судалгаа руу ороод ирэхлээр зэрэг нейросайенс тал руугаа тий нейросайенс тал руугаа судалсан судалгаанууд нь их нарийн мэдээллүүдийг гаргаж ирсэн байдаг юм байлээ. Өөрөөр хэлбэл тэр бясалгал хийсэн лам хуврагуудын одоо тэр тархины дааврын шинжилгээ хийхэд бол жирийн хүнийхээс нөгөө баяр баясгалын даавар нь бараг одоо 100% руугаа дөхөөд нөгөө уур уцаарын даавар нь бараг 0 руугаа дөхөж исэн байх жишээтэй. Тэгэхээр тэндээс бол энэ бясалгал гэдэг юм бол үнэхээр хүний одоо <clears throat> юунд тархи мэдрэлд тайтгаруулдаг, хүний оюун санааг баяр баясгал гэдэг юмаар дүүргэдэг ийм байна гэдэгт бол улам бүр л хүлээн зөвшөөрч ялангуяа том алдартай тархи судлаачид Далай ламын институттэй их хамтарч ажиллаж байгаа юм шиг байгаа юм сүүлийн үед тийм. Тийм яг нэг ийм одоо их өргөн цар хүрээнд судалгаа эхэлж байгаа нэг ийм цаг үе байна. тий. Аа тэгээд буддийн гүн ухааны судалгааны хувьд бол <clears throat> яг нь ер нь буддийн гүн ер нь гүн ухаан философийн онолыг судлахад тэр онол дотор яригдж байгаа ойлголт категорийн аппаратыг мэдэх хэрэгтэй байгаа юм л даа. Тэр ойлголтын нь хүрээнд ярихгүй бол өөр философийн ойлголтоор нөгөө нэг философийн онолыг одоо түлхүүрдэнэ гэвэл болдоггүй. Тийм байна. Тийм болохоор зэрэг ойлголтын аппарат, буддийн гүн ухааны энэ ойлголтын аппарат гэдэг юмыг гаргаж ирээд ойлгоё гэхлээр яалтчгүй одоо өрний философийнхоо ойлголт руу оруулж ирж байж ойлгохгүй бол болдоггүй. Энэ нь жаахан өрнөд. Өрөндийн философи руу оруулчих гээд байдаг. Тэгээ эндээс хамгийн их энэ бол болохгүй, яг өөрөөх нь ойлголтоор нь судлах хэрэгтэй гэж гаргаж ирсэн судлаачид бол Оросын 20 дугаар зууны эхэн үеийн одоо Шербацкой гэдэг алдартай Розенберг гэдэг. Сүүлдээ бол бас хэлмэгдэлд орсон л доо Орос. Одоо тэгэхээр тэр судлаачдын судалгаа бол нэлээн тийм яг гүн ухаан талаасаа бол нэлээн сонгодог судалгаа болсон. Одоо хүртэл буддийн гүн ухаан судлаачид бол Шербацкой Розенбергийн судалгааг бол дурдаж байдаг. За тэгээд <clears throat> ойлголтын түвшинд судалж эхэлсэн 20 дугаар зууны эхэн үе маань 21 дугаар зуун хүрэхэд бүр доторх агуулга, ялангуяа буддийн логик тань мэдэхүйн онол руу яг логикийн судлахлаар зэрэг яг өрний логикоос нэлээн өөр логик байгаад байдаг. Тэгээ энэ судалгаа бол одоо бас нэлээн эрчимтэй явагдаж байна. Яг хоёулаа л адилхан логик, өөрөөр хэлбэл хүний сэтгэлгээ логик гэдэг маань ер нь хүн сэтгэн бодохдоо зөв сэтгэн бодох. Ярихдаа зөв ярих, өөрөөр хэлбэл амнаас гаргаж байгаа үг ямар тохиолдолд үнэн байх вэ? Ямар үгийг бид нар үнэн гэж хүлээн зөвшөөрдөг юм. Ямар одоо сэтгэлгээг бид нар зөв сэтгэж гин гэж бодох юм ч гэдэг юм уу тийм. Энэ асуудал яригддаг. Аль аль нь л одоо өрний логикт ч буддийн логикт ч яригддаг мөртлөө хооронд нь бас харьцуулахад хэрэгтэй тийм зарчмын ялгаа байгаа байхгүй. Тэгэхээр энэ тал руу бол сүүлийн үед нэлээн анхаарал хандуулж байгаа шиг байна. Тийм. Тэгэхээр би яг таны яриан дээрээс өрний дорны яг энэ одоо судалгааны арга гал ингээ бодсон чинь яг өөрийнх нөгөө эмчийн юм дээрээс бодлоо л да. За би болохоор яг өөрөө өрний одоо анагаах хүн буюу одоо орчин цагийн Европ анагаах хүн гэдгээр анх одоо эрдэм заалгаад энэ чинь болохоор өөрөө гүн ухаан нь бол харагдаж байгаа, баригдаж байгаа, үзэгдэж байгаа юм одоо маш нарийн түвшинд нь судалж штэ тийм ээ. Одоо бүр сүүл генетикийн түвшинд геномын одоо кодоо тайлаад ингээд судалгаа яваад ирэхээр элэг гэдгийг бүр маш нарийн түвшинд нь, бөөр гэдгийг, зүрх гэдгийг ингээд эд эсийн түвшинд нь ингээд одоо судлаад энэний гүн ухаан нь бол одоо яг одоо аливаа юм бие дааж оршоод энэ зүрх бол тусдаа нэг юм гэдэг ч гэдэг юм уу тэр талаас. А сүүл ингээд би сонирхоод судалж байгаа энэ буддийн гүн ухаан их бага одоо 10 ухаанд ордог уламжлалт анагаах ухаан бол одоо хүний бие махбод бол таван махбод нөгөө хий шар бадганы нэгдэл юм аа. Хоор хоорондоо шүтэн барилгатай юм аа гэдэг үүднээс нь үзээд байдаг. Тиймдээ ч гэсэн одоо хүнийг одоо эмчлэхийн тулд бүхэл цогцоор нь эмчлэх ёстой гэдэг ийм зүйл. Тэгэхээр яг нөгөө сая гүн ухаан дээрээсээ туурлаад одоо аливаа салбар болгон ингээд хөгжиж байгаа арга аргачлал нь ингээ явчихж гин үү та гэж би хараад байгаа. Тэгэхээр би танаас юу гэж одоо та түрүүс нэг буддийн гүн ухаан гээд нэг талаасаа хэлээд а одоо сүүлд болохоор мэдээж буддийн шашин гэж яригддаг. За сүүлд бол буддийн шинжлэх ухаан гэдэг ийм нэр томьёонууд. Энэ зүйлүүд хоор хоорондоо юугаараа ялгаатай болоод юугаараа бас жоохон жоохон юм зааглагдаад байдаг юм бол зарим хүмүүс бол яг мэдээж би бурхны шашинтай бол биш. А гэхдээ би буддийн гүн ухааныг судлаж аж амьдралдаа хэрэгжүүлэхийг хичээдэг юм а гэдэг хүмүүс хүртэл ярьдаг л та. Тэр талаас нь би асуугаад байгаа. Ер нь буддийн шинжлэх ухаан гэж ярина уу, гүн ухаан гэж ярина уу, шашин гэж ярина уу? Үндэслэгч нь бурхан Будда. Сиддарта Гаутама. Тэгэхээр Сиддарта Гаутама анх одоо 6 жил бясалгасан гэдэг штэ. 6 жил бясалгахдаа яг юуг зорьсон юм бэ гэвэл шашин үүсгэх гэж бодоогүй байх. Тийм. Би нэг шашин нэг хүн намайг шүтчих нэг шашин л үүсгэж та гэж бодоогүй. Төлөвлөгөө гаргах гэж тийм. Яг өөрийнх нь одоо намтар түүхийг аваад үзэхэд бол <clears throat> танин мэдэхүй. Өөрөөр хэлбэл мэдлэгийн төлөө зүтгэж явдаг хүн. Мэдлэгийн төлөө одоо мэдлэг олж авна гэдэг бол тэр хүний хамгийн амьдралын зорилго. Бүх юмаа хаяад тэр хаан юугаа одоо хаан угсаа тэр бүх юмныхаа оронд бясалгал хийгээд ингээд даянчлаад явсан гол зорилго нь бол тухайн үед эртний энэтхэг мэдлэгийг бол тэр бирмануудын одоо ой тайгад агуйд бясалгадаг бирман багш нар ерөөсөө мэдлэгийг гаргаж авдаг гэдгээс тэр хүмүүсийг энэтхэгчүүд хамгийн дээдэлж оюун ухааны одоо оройн дээд гэж дээдэлдэг тийм цаг үе байсан. Тэгэхээр тэр хүмүүсийн тэр оюун ухааныг хүрхийнсэн гэдэг тэр л хүсэл эрмэлзлээр хэд хэдэн одоо тийм бирман багш нар шавь ороод тэгээд тухайн үеийн одоо тэр мэдлэгийг шалгуур болгодог гол арга нь мэтгэлцээн байсан байгаа юм. Тэр Бярман багш нар бол олон жил бясалгаад хоорондоо бол гүн ухааны маш нарийн том мэтгэлцээнүүдийг маш нарийн дүрмтэй. Тэнд бол дурын хүн орохгүй. Тэр одоо олон гүн ухааны онолуудаа мэддэг, өөрийнхөө гүн ухааны онолыг тэрний эсрэг одоо үндэслэж чаддаг болсон цагтаа л мэтгэлцээнд ордог. Тэгэхээр ингэж мэтгэлцэхийн тулд, өөрөөр хэлбэл өөрийнхөө гэсэн онолыг гаргаж ирээд тэр өөрийнхөө онолыг тэр үеийн одоо буддийн бус олон философийн онолуудтай мэтгэлцээнд оруулж өөрийгөө одоо нэг ёсондоо сорих ийм л зорилгоор 6 жил бясалгаад тэгээ өөрийнхөө онолыг гаргасан гэдэг маань гэгээрсэн гэдэг, боловсарсан гэсэн үг юм шүү дээ. Манайд гэгээрлийн яам, боловсролын яам гэдэг утга нь бол яг л Будда гэсэн үг шүү дээ. Будда гэдэг маань гэгээрсэн. Тэгэхээр тэгээд бол маш олон бярман багш нар сүүлд нь өөрт нь шавь орсон энэ тэр гэдэг шүү дээ. Тэр хугацаанд 6 жил тэр хүн юу боловсруулсан юм бэ гэхлээр өөрийнхөө философийн онолыг боловсруулсан. А гэхдээ түүний философийн онол бол зөвхөн цэвэр философи байгаагүй. Ерөөсөө хүний оюун тархинд байдаг шинжлэх ухаан, философи, за шашин шүтлэг гэж байдаг юм бол тэр бүхнийг үндэслэж одоо өөрөө өөртөө үндэслэж гаргаж ирсэн. Тэнд ямар нэгэн мухар сүсэг бишээр бүгдийг нь одоо үндэслэлтэйгээр боловсруулж гаргаж ирээд тэр бүхнийг одоо үндэслэлтэйгээр өөрийгөө баталж чадсан учраас буддийн энэ сургаал бол цаашдаа шашин, шинжлэх ухаан, гүн ухаан аль аль чиглэлээр, өөрөөр хэлбэл хүний оюун санааны ертөнцийн маш олон салбарыг өөртөө нэгтгэж цаашаа хөгжиж өдий хүрсэн байна л даа. А тэрийг ер нь 11-р зуунаас эхлээд төвдийн мэрэгд буддийн сургаалыг бүхэлд нь одоо бас системжлэх энэ ганжуур данжуурын эх сурвалжуудыг эмхлэх явцдаа тэр шинжлэх ухааныг нь бас ангилах, орчин үед нөгөө шинжлэх ухааныг ангилдаг шиг их таван ухаан, бага таван ухаан гэсэн 10 ухаанд ерөнхийдөө ангилах энэ арга зүйг боловсруулж тэр арга зүгээрээ эх сурвалжуудаа ангилдаг, сургалтаа явуулдаг. Тэрүүгээр одоо буддийн сургаалыг судалдаг олон одоо татсан сургуулиуд одоогийнхоор бол их сургуулийн факультетүүд гэсэн үг шүү дээ, тийм үү? Янз бүрийн зурхайн татсан, одоо анагаах ухааны татсан, урлах ухааны татсан гэдэг чинь л нөгөө их бага 5 10 ухааныхаа хүрээнд орчин үеийн нөгөө их сургуулийн факультет шиг тийм сургалтын маш нарийн тогтолцоог бий болгосон байна л даа. Энэ төвд Монголд бас уламжилж хөгжиж ирсэн. Би бас яг таны ингээд одоо эрдэм мэдлэгийг түгээж ирсэн гээд энэ дээр холбогдоод үзэхэд одоо номтой хүн гээд л манайхан дунд ярьдаг шүү дээ. Энэ хүн номтой хүн шүү. Энэ хүн номын хүн шүү гээд. Тэгэхээр нөгөө санскрит хэлээр нь дарма болчин тий. Тэгэхээр би бол нөгөө орчуулгыг нь болохоор бүх гэдгээр харахгүй л байна л даа. Тэгэхээр ер нь энэ номтой байх, ном гэдгийн бас учир шалтгаан ер нь яг ямар ухагдахууныг хэлээд байна? Бид нар одоо юу гэдгийг одоо энэ хэвлэгдсэн байгаа энэ номыг хэлээд байна үү? Тэн дээр бурхны одоо сургаал ном одоо бууж өгөөд байна үү? Тий, одоо орчин үеийн хүмүүс бол ном гэхлээр хэвлэгдсэн номыг л бодно штэ. А гэхдээ монгол хэлэнд монголчууд эртнээс одоо энэ буддийн сургаалыг их нарийн өөрийнхөө хэлэн дээр орчуулахдаа яг тэр санскрит хэл дээр ямар утга агуулж байна, яг тэр утгыг нь агуулах үгээр орчуулж ирсэн. А хэрвээ тийм үг байхгүй бол яг санскритээр нь жишээл самади, дхьян гэсэн үгнүүдийг яг санскритээр нь уламжилсан байдаг шүү дээ, тийм үү? Тэгэхээр ном гэдэг үг, дармаг ном гэдэг орчуулна гэдэг маань монголчуудын ном гэдэг ойлголт эртнээс яг л тэр энэ буддийн гүн ухаанд дарма гэж юу хэлж гэнэ үү? Тэр утгыг илэрхийлдэг байсан байна. Өөрөөр хэлбэл хүний оюун санаанд байгаа, оюун ухаанд байгаа энэ мэдлэг. Системчилсэн мэдлэг тийм. Системтэй мэдлэг. Аа тэгээд тэр мэдлэгийг жишээлбэл одоо <clears throat> их бага 10 ухаан гэхэд чинь тэрийг одоо ингээ ангилж штэ тийм үү? Тэрүүнтэй адилхан буддийн гүн ухаан ч гэсэн дотроо бас зөвхөн ганц үгээр номлогдохгүй эсвэл нэг урсан урт үгээр номлогдохгүй, энэ бас дотроо системтэй систем болоод задарна. Задрах болгонд нэг ном болж гарч ирж байгаа байхгүй. Тэгэхээр зэрэг бүхэл бүтэн одоо онолыгоо ном гэж хэлж болно. А энэ онолыг бүрдүүлж байгаа бүрэлдэхүүн хэсгүүдийг бас ном гэнэ. А бүр одоо нэгж элементүүд одоо ойлголт ухагдахуунууд буддийн гүн ухаанд гол юм бол ойлголт ухагдахуунуудаас номлол нь яригдана шүү дээ. Тэгэхээр тэр ойлголт ухагдахуун бүрийг ном гэж. Тэгээд 8 төм 4 84 мянган одоо ном гэж номын цогц гэж ярьдаг шүү дээ. Тэгэхээр зэрэг тэр маань буддийн одоо энэ сургаалыг хэрвээ тэр нэгж бүрэлдэхүүн хэсгүүд нь задлах юм бол 84 мянган номын цогц болох нь гэж одоо ойлгож бас болохоор байгаа юм л даа. Тэгэхээр одоо яг ном гэж ярингуут маш том мэдлэгийн талаар яригдчих байна. А тэгэнгүүт нь нөгөө талд нь бас ийм ухагдахуунууд яваад байдаг. Бурхны шашин гэдэг бол мухар сүсэг юм гээд нэг яриа. За одоо аль цаг үед нь гарч ирсэн би бол сайн мэдэхгүй юм. Ер нь бол одоо шашин гэдэг бол тархи оюуныг мухруулагч хар тамхи юм аа гээл. За тэгэл зарим нэг одоо хүмүүс иш татахдаа одоо Монгол бурхны шашин хөгжсөн зүйл бол одоо манжуудын үед дэлгэрсэн монголчуудыг одоо ийм номоо бурангуй болгохын тулд оруулж иржээ гээл ингээд. Тэгэхээр ийм хоёул ингэж ярьж байхад бол маш их системтэй гүн ухааны юм ингээл орчлонгийн жам ёс зүйг ярьдаг ийм ухааныг буддийн гүн ухаан гэж яриад байдаг. А гэтэл яг одоо ийм үзэл суртлын үеэс дамжаад ирсэн нэг ийм ухагдахуунууд яваад байдаг хэл яриа. Тэгээ зарим нэг нь энд маш их итгэцэн иш татаад аливаа маргаан дээр хэлэх гээд байдаг. Тэгэхээр та яг нөгөө судлаач хүний үүднээс энэ буддийн гүн ухаан одоо бурхны шашин Монголд хэдийгээр орж ирэв? Яг тэр манжийн үед л зөвхөн ороод ирсэн юм уу? Тэр талаас нь бас сайхан тайлбарлаж өгөөч. Яг уу <clears throat> энэ мухар сүсэг гэж гэдэг юм уу, тийм ойлголт байдаг. Философид яригддаг нэг зүйл бол итгэл үнэмшил гэсэн нэг ойлголт байдаг л даа. Энэ бол одоо жишээл хүн мэдлэг гээд ярьж штэ. Тэгвэл мэдлэг гэж нэг юм байдаг юм бол итгэл үнэмшил гэдэг юм хүний одоо оюун ухаанд байна. Тэр одоо юу юм бэ? Итгэл үнэмшил гэж юу юм бэ? Тэгэхээр хүн бол итгэл үнэмшилгүй байж бас болохгүй л дээ. Ер нь шинжлэх ухаан ямар тохиолдолд хөгждөг вэ? Эргэлзсэн, тээнэгэлзсэн тохиолдолд. Өөрөөр хэлбэл энэ үнэн тань мэдэхгүй эргэлзээгээс эхэлнэ гээл тий. Тэр чинь нөгөө Декартын үг шүү дээ. Энэ одоо үнэн болов уу худлаа болов гэж хүн бодож гин гэдэг чинь тэрийг танин мэдэх гэж. А тодорхой хэмжээгээр өөрийнхөө мэдье гэсэн зүйлээ баттай тогтоогоод ирэхлээр тэрэндээ итгэдэг. Тэгэхээр зэрэг тэр итгэл үнэмшил нь ямар тохиолдолд мухар сүсэг болдог вэ гэхлээр түүнийг бүр атгаглан барих гэж ярьдаг. Буддийн гүн ухаанд бол ер нь атгаг үзэл бол бас зовлон хүргэх нэг шалтгаан болдог гэдэг шүү дээ, тийм үү? Сэжиг одоо нөгөө эргэлзэх тээнэгэлзэх чинь бас нэг зовлонгийн шалтгаан. А нөгөө талд одоо атгаг үзэл тэр эргэлзэж тээнэгэлзэж байгаа зүйлээ бүр баттай үнэн гээд өөр ямар ч юмыг сонсохгүй болтлоо одоо тэрийг өөрийнхөө би гэсэн үзэл болгож миний үзэл энэ бол би гэж одоо ингэж биед барих, минийд барих энэ атгаглан барих үзэл хүрэх юм бол бас нэг зовлонгийн шалтгаан болно. Тэгэхээр зэрэг хэтэрхий одоо үргэлж юунд ч итгэхгүй эргэлзэж тээнэглэх эсвэл бүр хэтэрхий итгээд юу ч сонсохгүй зөвхөн өөрийнхөө зөв гээд баримтлах гэсэн энэ хоёр одоо туйл байна шүү дээ. Ер нь аливаа туйлаас хязгаар үзлээс бол аль болох зайлсхийж дундаж төв үзлийг баримтлах гэдэг бол буддийн ухааны гол зарчим байдаг. Тэгэхээр энд монголчууд ер нь эртнээс тийм эртнээс ч гэж ер нь монголч бай хүн ер нь мухар сүсэг гэх юм уу тэгж шууд одоо итгэх гэхээсээ илүү ойлгохыг эрмэлздэг. Тэгэхээр тэр ойлгоод ирэхлээр зэрэг монголчуудын хувьд монголчууд өөрсдөө одоо дэлхийг тойрч байсан ард түмний хувьд олон шашинтай нүүр тулж байсан ч гэлээ гэсэн тэр олон шашинд одоо өөрийнхөө шашныг тулгаагүй тэр олон шашныг буруу шашин гэж устгаж байгаагүй. Өөрөөр хэлбэл толерант буюу хүлцэнгүй шашинд бол хүлцэнгүй хандах тэр бодлого бол Монгол төрийн бодлого байж ирсэн байдаг. Энэ бол нэг Монгол ухааны бас нэг Монгол сэтгэлгээний нэг онцлог юм. А тэгсэн мөртлөө тэр олон одоо өөр нүүр тулж исэн шашнууд дотроос ухаанууд дотроос буддийн шашин, буддийн ухааныг бол. Дээдэлж байсан. Гэхдээ тэрийг мухар сүсгээр дээдэлсэн биш, ойлгоод дээдэлж байсан. Өөрөөр хэлбэл өөрсдийнх нь одоо ертөнцийг үзэх үзэл, буддийн ертөнцийг үзэх үзэл хоёр бол их нийцэж таарч тохирч байсан учраас монголчууд эртнээс бүр одоо хүннүгийн үеэс буддийн сургаалыг дээдэлж ирсэн ийм мэдээллүүд улам л юу илрээл байна л. Тийм, археологийн олдвор ч гэсэн одоос ингээл нэг нэгээрээ батлагдаж гарч ирээ тийм ээ. Яг. Тэгэхээр нөгөө одоо бид нар ингэдэг шүү дээ. Монголчууд бол эртнээсээ тэнгэр үзэлтэй юм аа. Үндэснийх бол тэнгэр юм аа гээд. За та сая хэллээ, ер нь бол бас хүннүгийн үеэс эхлээд буддийн гүн ухааныг бид нар ингээ авч хэрэгжүүлээд амьдрал ахуйдаа. Тэнгүүд бурхны шин дээр миний ойлгоцоор нөгөө эх болсон 6 зүйл дотор чинь тэнгэр гэдэг төрөл зүйл байгаад байна шүү дээ тий. Тэгэхээр бидний тэнгэр үзэл тэнд одоо яваад байгаа тэнгэр төрөлхийтэн хоёр өөр зүйлийг хэлээд байна үү? Эсвэл бол нэг зүйлийг одоо хоёр өөр талаас нь тайлбарлаж хэлээд байна үү? Та яг одоо бас судалдаг хүний хувьд. Тийм, энэ бас сонирхолтой, надад ч их сонирхолтой санагддаг энэ асуудал. Тэгээд Абхидармагийн дотор буддийн одоо чойрын таван ботийн Абхидармын аймаг дотор бол тэнгэр төрөлхтнүүдийн тухай маш нарийн гаргаж ирсэн байдаг. Ер нь 6 зүйл тэнгэр, 6 зүйл төрөлхтөн орчлонд байдаг гэдэг шүү дээ, тийм үү? Там, бэрд, адгуус, хүн, тэнгэр, бурхан гэдэг. Тэгэхээр зэрэг хүнээс гадна тэнгэр гэж нэг төрөлхтөн байна. Тэнгэрээс гадна бас бурхан гэж яригдаж байна, тийм үү? Тэгээ энэ одоо ямар учиртай бол гээд <clears throat> Абхидармыг сайн үзэх юм бол тэнд гурван одоо ертөнц байдаг гэж номлодог. Хүслийн ертөнц, дүрст ертөнц, дүрсгүй ертөнц. Тэгэхээр хүн бол хүслийн ертөнцийн амьтан. Хүнээс гадна тэнгэр гэж төрөлхтөн хүслийн ертөнц ч байна. А дүрст болон дүрсгүй ертөнцид бол зөвхөн тэнгэрүүд байна. Тэгээ тэр олон ертөнцид бас тэнгэрүүд байна. Байна. 6 зүйл тэнгэр байна. Хүслийн ертөнцид 6 зүйл тэнгэр байдаг. А тэрнээс дээш дүрст ертөнц рүү орохлоор 17 зүйл тэнгэр. 17 зүйл тэнгэрээс дээшээ гарахлаар дүрсгүй ертөнцийн дөрвөн зүйл оршихуй гэж хэлж байгаа. Тэнд бол юу ч үгүй гэх юм уу, ерөөсөө оюун санаа л. Тий. Ерөөсөө энэ орчлонг бүрхсэн оюун санаа юм уу? Тэнд бол ямар нэгэн ялгаварлах үзэл мүзэл тийм байхгүй ерөөсөө цэвэр оюун ухаан гэж ойлгож байгаа. А ер нь хүнээс дээшээ тэр тэнгэр төрөлхтнүүд бол ихэвчлэн одоо махан биегүй юм байна гэж би ойлгосон. Тэгээд тэд нартай яаж харьцах вэ? Ямар хэлээр харьцах вэ? Гэхлээр бясалгалаар дамжиж харьцдаг юм байна. Тэр бясалгалын хүчээр жишээлбэл худагт аасангаа гандан тэнгэрт одоо байгаа майдар бурхан гэж ярьдаг шүү дээ. Ирээдүйд хүсэл бидний одоо хүний ертөнцид ирээдүйд залран мянган жилийн дараа ирээдүйд залрах майдар бурхантай уулзаж майдрын таван бот номыг сонсож тэр нь бол энэ чойрын таван ботын одоо гол үндэс суурь. Одоо таны энэ гаргачихсан байгаа. Тэгэхээр судлаачид бол энэ Аасангагийн бүтээл. Яг гэвэл Аасанга бол жинхэнэ бодитой хүн. Намтартай түүхтэй бичсэн энэ ном, таван номыг гэдэг. А гэтэл тэр майдар бурхан гэдэг нь бол одоо домог юм уу? Тэр одоо яг бодитой юм уу? Одоо шинжлэх ухааны үүднээс бол тэр батлагдахгүй. А тэгсэн мөртлөө бясалгалын хүчээр бол <clears throat> энэ таван ботын бэлэг баримтын аймагт бол яалтчгүй хүн энэ оюун санаа гэдэг юм бол чанад хязгаар одоо хүрэх тухай ярьдаг л даа. Чанад хязгаар гэдэг нь хаана хүрэх юм гэхлээр одоо далайгаар зүйрлэх юм бол бид нар далайн наад эрэгт нь байгаа. А далайн цаад эрэгт очих юм бол бидний оюун ухаан одоо чанарын шинэ өөр тийм орчинд орно, өөр түвшинд орно. Тэнд бол юмыг ялгахгүй нөгөө хоосон чанар гэдгээр л одоо юмыг харна. Бүх юм хоосон чанар харагдана. Хоосон гэдэг нь юу ч харагдахаа болино гэсэн үг биш. Гэсэн тэнд бол маш нарийн нөгөө бясалгалын одоо үндсэн таван одоо үе шат байдаг чуулганы мөр гэл чуулганы мөр дээр бол маш их үйл явдал болж байгаа. Тэнд бясалгал явагдаж байгаа. Тэгээд тэнд бол одоо сэтгэл ухамсарын ямар шинэ чадварууд бий болдгийг. А дараа нь барилдлагын мөр дотроо бас дөрвөн. Шаттай тэр болгонд одоо хүний ухамсар яаж өөрчлөгдөх вэ? Дараа нь үзэхүү мөр. Тэгээ үзэхүү мөр дээр одоо гол хоёр ялгаа нь сэтгэл зүйн хувьд чанарын шинэ түвшинд хүрнэ. А нөгөө талаар мэдлэгийн хувьд мэдлэг, сэтгэл зүй гэсэн энэ хоёр чанар хоёулаа одоо хоёр талаас нь чанарын одоо шинэ түвшинд хүрэх тухай яригддаг. Тэгээд бясалгал мөр гэж одоо маш урт мөр бясалгалын мөр тий явагдаж байгаа бясалгалууд. Тэгээ хамгийн сүүлд нь үл суралцах, өөрөөр хэлбэл цаашаа суралцах шаардлагагүй, бясалгах шаардлагагүй. Одоо ёстой нөгөө дүрсгүй ертөнцийн тэнгэрийн тэр төлөв рүү орох маягтай. Ерөнхийдөө 17 одоо дүрс ертөнцийн 17 зүйл тэнгэрийн хамгийн доодох нь бол Бирман эсвэргээ тэнгэр гэж одоо яруу найрагт яригддаг Бирман тэнгэр. Тэгэхээр Бирман тэнгэрээс анх бол <clears throat> тэр тэнгэр газарт бууж ирээд газрын идээ идээд тэгээд одоо хүн үүссэн гэдэг хүний үүсэл. Өөрөөр хэлбэл нөгөө самадийн идээ иддэг байсан бол газрын идээ идснээс хойш тэрийг дахин дахин идэх хүсэл төрөөд тэгээд тэрийгээ хураах, хоорондоо нэг нэгнийхээ хураасан юмыг булаах гэх мэтчлэн одоо хүний тэмцэл зөрчилсөн бүх юм одоо бүх юм одоо тэгж үүссэн тухай Аддармын номлолд гардаг. Тэгэхээр <clears throat> Далай ламын одоо тэр шинжлэх ухааны тухай бичсэн номдоо Далай ламын нэг үг байдаг юм билээ. Хэрвээ одоо энийг орчин үеийн шинжлэх ухаан няцаах юм бол бид нар одоо буддистууд энэ буддийн гүн ухаанаа эргэж харъя. Тэгэхээр одоо няцаагаагүй байгаа учраас бид нар тэгэл энийг номдоод л энүүндээ итгээд л энэ бол зүгээр хоосон итгэж байгаа зүйл биш. Энэ бол бас <coughs> тодорхой үндсэлтэйгээр гаргаж ирсэн. Тэрийг үндэслэх арга нь бол логикоор гарч ирдэг. А тэгээд бэлэг баримтын ухаан нь болохоор зэрэг хэрвээ одоо авдирамдаа тэр бүхнийг нэг бүрчлэн ингээд тодорхойлдог бол бэлэг баримтын номлолд бол тэр тодорхойлох шаардлагагүй. Бүгдээрээ хоосон. Дүрс ч хоосон, сэрэхүй ч хоосон, хуран мэдхүй, хуран үлдхүүгээ нөгөө таван цогц, нүд чих, хамар хэл гээл бид нар тэгэл өнгө хэлбэр гээл ингээл нүдэнд харагдаж байгаа зүйлээ ялгадаг. Тэр бүхнийг авьдармаа дээр ингээд нэг бүрчлэн тодорхойлдог бол бэлэг баримтын сургаалд тэр бүхнийг нэрлэсэн мөртлөө хоосон. Өнгө хоосон юм хэлбэр хоосон тий. Улаан өнгө ч хоосон, цагаан өнгө ч хоосон гэл ингээд бүгдээр ингээд одоо барим баримтлах юм байхгүй. Тодорхойлох юм байхгүй. Маш олон тодорхойлолтууд байдаг л даа. Бүгдээрээ л яг нэг хоосон гэдэг тэр ойлголтынхоо одоо адил утгатай маш олон тодорхойлолтуудыг бэлэг баримтын сургаал 100 мянган шүлэгт гэдэг маань Ганжуурын 12 ботийг ганцхан 100 мянган шүлэгт гэдэг зохиол маань энэ бол зүрхэн судраг 3 хуудас зүрхэн судрын дэлгэрэнгүй хувилбар нь шүү дээ. Бэлэг баримтын. Тэгэхээр тэр 12 бот зохиол бүхэлдээ тэр бүх 84 мянган бараг номуудаа нэрлэх мөртлөө бүгдээр ингээд хоосон гэдэг хоосон гэдэгтэй ижил утгатай ойлголтуудаар тодорхойлсон байдаг. Тэгэхээр бидний ухамсар сэтгэлгээ ингээд төвшин төвшин ахиад ирэхээр юмыг үзэх зүйл ойлгох зүйд өөр болоо тий. Одоо бол бид нар бол яг гурван хэмжээст ертөнцийнхаа төвшинд одоо тань мэдэх хүнч тэр цаг хугацаа орон зайн хувьд ч тэр бүх юмыг тэрэндээ хүлээж аваад таны түрүүний тэр нөгөө бясалгалын төвшин гээ яваад ирэхээр бүх юм өөр болчдөг. Тэгэхээр буцаа саяны тэр бэлэг пирамид дээр бүх юм одоо хоосон юм аа, дүрс нь үгүй юм гэд ингээд эхэлж байна гэд. Миний зүгээр ойлгоцоор бага ангид бол одоо юу гэдгийг 2-оос 2-ыг хасна тэг, 2-оос 4-ийг хасч болохгүй шүү дээ, тийм ээ. Бага ангийн хүүхдүүд а дунд ангиас дээшээ ороод ирэхээр 2-оос 4-ийг хасна хас 2 болж болдгийм а гэд ингээд тэгтэл л адилхан юм болов та. Тэгэхээр бид нар аливаа юмыг өөрийнхөө зөвхөн яг одоо бодож байгаагаас бодоод юмыг үгүйсгэж ерөөсөө болохгүй юм байна даа л гэж би бас таны яриан дээрээс ойлгож суулаа. Тийм. Тэр олон ертөнцүүдийн тухай ингээл үзэхлээр бид нар чинь бас тэр тэнгэрүүд чинь дээшлэх тусам 500 жилээр нас нь ахиал их болоод ч юм уу те хүний одоо нэг жил нь тэнгэрийн. Хүний одоо 500 жил нь тэнгэрийн нэг жилтэй тэнцсэн ч гэдэг юм уу те. Тэгэхээр тэр нь цаашаагаа ингээл 500 500 жилээр үргэлжлээл явахлаар бараг хэдэн тэрбум жил нь хүний одоо хэдэн тэрбум жил тэр дүрсгүй ертөнцийн ч юм уу дүрс ертөнцийн тэр дээд тэнгэрүүдийн нэг жилтэй тэнцэж явах жишээтэй. Тэгэхээр тэдний одоо цаг хугацааны тухай ойлголт, тэр цаг хугацааны дээр орон зайг, орчлонгийн орон зайг харж байгаа тэр хэмжээс зөвхөн одоо нарны систем гэхгүй, зөвхөн одоо манай галактик гэхгүй, хэдэн галактик ч одоо алгасаж харж, хэдэн галактикийн одоо хэдэн үүсэл мөхлийг үзэж оршин байдаг ухамсруудын тухай яригдаж байгаа юм л да. Гэхдээ тэр бол бурхан биш гэж Тэнгэрүүд. Тэнгэр төрөлхтөн болохоос биш бурхан биш гэсэн тийм, өөрөөр хэлбэл хүн төрөлхтөн гэдгээс л өөр одоо төрөлхтний өөр одоо тэр оюун цэвэр одоо ухамсарт төрөлхтнүүдийн янз бүрийн төлөвүүдийг тодорхойлсон байдаг нь их сонин санагддаг. А тэгээд тэрнтэй бол бясалгалын аргаар харьцах боломжтой гэдэг нь бол харагдаж байдаг. А харин монголчуудын хувьд одоо Чингис хаан ер нь ялангуяа их Чингис хааны одоо дээд өвөг Бодончар богдыг төрөхөд нь одоо хоёр ах нь энэ хэний хүүхэд үү гээд эхийгээ хардсан сэрдсэн байдлаар байхад эх нь тэгдэг. Энэ бол тэнгэр төрөлхтөн аяндаа та нар одоо өсөөд бойжоод ирэхийг нь хард. Энэ бол жирийн одоо хүн биш, тэнгэр. Тэгэхээр тэнгэр төрөлхтөн юу тэнгэрийн хүү, тэнгэрээс одоо бууж ирсэн гэдэг ойлголт. Чингис хааныг бол жирийн хүн гэж ер нь Монголын нууц товчооноос авахгүйлал монголчууд бол богд гэдэг ойлголт байдаг. Чингисийг дандаа богд гэж. Ер нь богд гэдэг маань монголчуудын хувьд юу гэсэн үг вэ гэхлээр зэрэг энэ бол жирийн хүн биш л гэсэн. Тийм ойлголт. Энэ бол ганцхан сүүлд одоо өндөр гэгээн дээр яригдсан биш. Бүр одоо Чингисээс өмнө Бодончар богдын үеэс хойш л энэ бол богд хүн гэж тодорхойлж ирсэн байдаг л да. Тэгэхээр зэрэг тэр буддийн авдрам ёсонд ярьж байгаа тэнгэрүүдийн төрөх байдал ч байдаг юм уу, тэдний одоо газарт бууж ирдэг, амьдардаг тэр чакраварти хаан болдог ч юм уу, тэр түүх, тэр одоо юу тайлбар монголчуудын тэнгэр төрөлхтний тухай ойлголт, тэнгэрийн тухай ойлголт хоёрын хооронд одоо зарчмын их ялгаа байхгүй учраас монголчууд бол тэр буддийн авдрам ёс энэ тэрийг бол эртнээс их дээдэлж эрхэмлэж ирсэн юм байна л гэж боддог шүү. Тийм байна. Тэр нэг зөрчилдөөд байхгүй. Ертөнцийн оршихуйг арай өөр өөр талаас нь судлаад ингээ хэлж ирсэн болохоор зөрчилдөхгүй байгаа болохоор аль алиндаа уусгаад л хөгжиж ирж л дээ гэж би тэгээд бол энийг бол нэг тийм мухар сүсэг байдлаар биш, яг ойлголтын түвшинд өөрсдөө ч гэсэн одоо энэ нүүдлийн соёл иргэншил гэдэг чинь орчлон ертөнцтэй хүнийг яг амьд холбоосон байлгадаг соёл шүү дээ, нүүдлийн соёл. Малаа дагаад явж байгаа малчин хүн гэдэг чинь цаг агаарыг мэднэ, тэнгэрийн аясыг мэднэ. Ургамлын одоо бараг хаашаа налж ургасан байна гэдгээс маш их юм ургамал судлал, амьтан судлалын одоо хичнээн өргөн мэдлэгтэй байдаг. Тэгэхээр зэрэг тэр Монгол нүүдлийн соёл иргэншлийг дагаж үүссэн тэр тэнгэр энэ тухай ойлголт. Буддийн гүн ухааны тэр бясалгалын аргаар хүрсэн тэнгэр төрөлхтний тухай ойлголт ч байдаг юм уу. Ер нь буддийн сургаал бүхэлдээ монголчуудын оюун санаанд их нийцэж бууж ирсэн ийм одоо сургаал учраас сургаалын түвшинд, онолын түвшинд, ойлголтын түвшинд эртнээс дээдэлж шүтэж ирсэн гэж одоо үздэг. Тэгэхээр нөгөө та сая хэллээ шүү дээ. Ер нь бол за буддийн ухаанд бол за тэр тэнгэр төрөлхөөтэй өөр төрөлхөөтэй одоо бясалгалын түвшинд оюун санаа дээшлээд ирэхээр өөрсдөө ингэж connection хийж мэдээлэл солилцоод байна гэж би хувьдаа бол тэнгэр үзлийн тал дээр бол мэдээж одоо улаачаар дамжаад нэг хүнээр дамжаад тэр хүний ухамсараар одоо бишээр өөр одоо ухамсар хүний тэр махан бодгоол дээр буугаад буцаагаад танин мэдэхүйгэд нь одоо өгүүлж гин гэж би хувьдаа бол ойлгоод идэг. Тэгэхээр энэ хоёрын хооронд. Мэдээлэл одоо та түрүүн хэлсэн шүү дээ, нөгөө олон тэнгэрүүдийн түвшингүүд байна гэдэг. Тэгэхээр аль түвшингээс нь яаж ирж бууж байгаа гэдгийг л одоо тайлж тайлбарлах жоохон хэрэгтэй юм даа. Тэрнээс бол аргачлал нь бол ойролцоо юм байна гэж. Тий, нэг нь бол бясалгалын аргаар, өөрөөр хэлбэл өөрөө дээшээ өөрийнхөө ухамсарыг дээш нь хөгжүүлж байна. А нөгөөх нь бол дээрээс одоо бууж өөрсдөө сонгож бууж ирж байгаа гэсэн тийм ялгаа байдаг юм шиг байлаа л дээ. Тий, одоо буух тэр сахиус хүмүүст одоо мэдээлэл хүргэж хүмүүст одоо ялангуяа Монгол өвөг дээдсийн одоо сүнс сахиус нь Монгол өр хоочтой хэлэх үгээ дамжуулдаг гэсэн тийм ойлголт байгаад байдаг. Тэгэхээр тэр нь бол <clears throat> яг яадаг юм гэхлээр бясалгадаг юм уу гэхлээр бясалгадаг биш. Сонгогдсон гэж ярьдаг. Буддийн гүн ухаанд бол бясалгагч өөрөө, жишээл Будда бол өөрөө 6 жил бясалгаж тэр гэгээрэл Буддийн Будда гэдэг юмд хүрсэн гэдэг. Тэгэхээр Будда буюу гэгээрэх боломж бол хүн болгонд байгаа л гэж үздэг. Буддийн сургаалт бол ганцхан одоо Будда л гэгээрсэн, бусд нь гэгээрэхгүй, Буддаг л дуугүй шүү гээгүй. Бүх хүнд бол энэ байгаа Буддийн сургаалыг үзэж судлаад түүний одоо ойлгож ухаарах юм бол тэр замаар тэр мөрөөр бас хэн ч гэсэн одоо гэгээрэх боломжтой гэсэн тийм үзлийг амладаг юм шиг байлаа. Тэгэхээр та сая тэглээш нөгөө саяны энэ ярьдаг зүйлүүд бол тэнгэр юм а, бурхан биш ээ гээд. Тэгэхээр бурхан гэхээр ямар түвшин гэлээд нь бурхадын одоо оршихуй ч гэдэг юм уу, тэр юмнуудыг ер нь энэ шашин судалтаа ер нь яаж авч үздэг? Зүгээр шашин судлалын үүднээс бурхан гэдэг ойлголт ярих. А буддизм дотор бурхан гэж ярих хоёрын хооронд бол бас ялгаа байна л даа. Бурхан буюу одоо англиар God гэж хэлдэг тийм үү? Эзэн тэнгэр гэж ярьж байгаа. Тэр бол эзэн тэнгэр, өөрөөр хэлбэл энэ орчлонг үүсгэсэн, зохион бүтээсэн бараг. Тэгээд одоо тэрийг харж одоо эзэн нь энэ орчлонгийн нэг эзэн гэж тооцогддог тийм. Тэгэхээр тийм бурхны тухай тэрийг одоо бас бурхан гэж монголчууд эртнээс нөгөө God гэдэг үгийг хэрэглэж байсангүй, эсвэл Оросын бог гэдэг үг хэрэглэж байсангүй, монголчууд бурхан гэдэг үг хэрэглэж байсан. Тэгэхээр тэр нь бас тэр God юм уу бог гэсэн тэр ойлголтон дээр бууж идэг л да. А харин буддийн ёсоор бол Буддаг бурхан гэдэг, өөрөөр хэлбэл гэгээрсэн. Тэгэхдээ тэр яаж гэгээрсэн байх вэ гэдгээр ялгаатай л да. Яг буддийн өөрийнх нь тэр зам мөрөөр гэгээрсэн. Будда өөрийн гэсэн зам мөрөөр гэгээрсэн. Тэгэхээр тэр гэгээрсэн Буддаг бурхан гэж, Будда гэсэн энэ нэр өөрөө бас санскрит үг өөрөө монголчуудын дунд бурхан гэж буусан гэдэг тайлбар бас байдаг. Тэгэхээр буддийн шашинтнуудын хувьд бурхан гэвэл Буддаг л ойлгодог. А зүгээр шашин судлалын үүднээс бурхан гээд ярих юм бол энэ <clears throat> аль ч ард түмэн, аль ч орон газар, аль ч цаг үед яригддаг ямар нэгэн орчлон ертөнцийг зохион бүтээсэн ч байдаг юм уу, далдын ямар нэг ер нь зохион бүтээгээгүй ч байж болох юм л да, ер нь далдын хүч гэж. Одоо бид нарыг удирдаад байгаа ч юм уу, бид нарыг жолоодоод байгаа ч юм уу, эсвэл орчлонг мэдээд байгаа, бид нар мэдэхгүй байгаа нэг тийм далдын хүч байна гэдэг ойлголт. Тэр далдын дээд, хамгийн дээд одоо шүтэн хүчээ бурхан гэж нэрлэсэн. Тийм хоёр утга байна л да монголчуудын амнаас гардаг бурхан гэдэг үг. Зөв. Тэгэхээр их сонирхолтой санагдлаа. Тэгээ би бас яриагаа бас эргээд таны бас яг энэ номтой холбогдоод бас асууя гэж бодоод. Ер нь энэ таны ном бол одоо буддийн гүн ухааны чойрын таван боть номыг ингээд монгол хэл дээр биш, эхлээд англи хэл дээр гаргачихлаа. Тэгэхээр энэ чойрын одоо таван боть ном гэж ер нь ямар зүйлийг одоо хэлдэг юм бол тэн дундаа ямар ямар судлагдахуун юуг авч үздэг болохоор энэ чойрын ном гэж ер нь үздэг юм бол. Тий, түрүүн хэлсэн би нөгөө майдрын таван ном гэдэг. Аа, ер нь буддийн гүн ухааныг бүхэлд нь ингээд цогцоор нь харах юм бол тэр таван гол судлагдахуун байна. Тэгэхээр тэр таван гол судлагдахууных нь гол одоо заваа буюу үндсэн. Зохиолууд байдаг. Тэр зохиолууд нь дандаа Майдар гэгээний айлдсан таван ном. Эндээс бол таван боть ном гэсэн тэр нь цаашаагаа одоо дэлгэрүүлээд Энэтхэгийн, Төвдийн, Монголын олон мэргэд тэр заваа шаструуд, үндсэн шаструудыг тайлбарласан маш хязгааргүй тооны одоо шастр тайлбар шаструуд гарч ирсэн байдаг. Тэгэхээр тэрүүгээр нь тэр шаструудыг ангилах юм бол буддийн гүн ухааны номнуудыг бүхэлд нь ангилах юм бол таван одоо ийм тусгаар логикийн номнууд, Абхидхармын номнууд, бэлэг баримтын номнууд, төв үзлийн номнууд, тогтсон тааллын номнууд гэсэн ийм таван одоо боть гэж хэлэх юм уу ном гарч ирж байгаа юм л да. Гэхдээ хэрвээ буддийн гүн ухааныг ойлгоё гэх юм бол аль нэгийг нь биш, тавуулангийнх нь нэгдмэл цогц байдлаар ухаарч байж буддийн гүн ухааныг цогцоор нь одоо ойлгох юм а гэж. Тэр үүднээс тэр таван судлагдахуунд байгаа гол ямар ямар одоо үндсэн түүнийг үүсгэсэн мэргэд нь ямар хүмүүс байдгийг, ямар гол зохиолууд байдгийг, тэрийг одоо тайлбарлаж бичсэн Төвд Монголын ямар гол бас мэргэд зохиолууд байдгийг. За тэгээд тэрний агуулга нь одоо товч нь юу юм. За тэгээд гол одоо яригддаг ухагдахуунуудад нь юу, яаж ямар одоо талаас нь асуудлыг авч үздэг үү гэсэн тоймлсон. Тэрнээс биш одоо энийг <clears throat> ярина гэвэл хэдэн бот ном болно шүү дээ. Дэлгэрэнгүй ярина. А гэхдээ энэ нэг одоо нэг ботоор ингээд тоймолчихлоор хүн ямар ч байлаа гэсэн эхний ээлжинд нэг тийм цогц ойлголттой. Системтэй цогц ойлголттой болчих нэ, цогц ойлголттой болно гэдэг. Үүднээс энийг бичсэн. Та энэ яг энэ бүтээлийг гаргахад мэдээж таны судалгааны чиглэл явсаар байгаа л энэ сайхан бүтээлүүд гарсан баг. Тэгэхээр би бас таны хувийн бас яг ингээд судлаач болоод бас яг ингээд энэ философоос илүү буддийн энэ тал руу бас судалгаагаа явуулсан бас таны хувийн одоо түүх туршлагаас сонирхмоор санагдлаа л да. Та ер нь анх яаж ийшээ холбогдов? Тий, энэ хувийн түүх гэхээс илүү манай философийн хүрээлэн дээр ялангуяа хуучин буддийн судлалын сектор гэж нэрлэгддэг гэсэн. Одоо шашин судлалын сектор гэж. Одоо шашин судлалын салбар гэж нэрлэгдэж байгаа. Тэгэхээр энэ намайг ирэхэд бол буддийн юу буддийн судлал, Монголын гүн ухаан судлалын сектор. Тэгэхээр энэ сектор дээр судлагдаж ирсэн түүх зайлшгүй яригдана. Яагаад гэвэл ер нь шинжлэх ухааны үүднээс буддийн гүн ухааныг судлах гэдэг асуудал. Эртнээс буддийн ялангуяа Төвд Монголын буддийн сүм хийдийн дэргэд маш том нэг олон татсан сургуулиуд байсан шүү дээ. Түрүүн би хэлсэн шинжлэх тэр их таван ухаануудаар ангилагдсан татсан сургуулиуд. Тэр татсан сургуулиуд дотроос яг буддийн гүн ухааны сургууль нь бол хамгийн нэр хүндтэй чойрын дацан гэж нэрлэгддэг. Тэгэхээр тэр чойрын дацанд энэ таван судлагдахууныг үзэж л одоо оройн дээдэд нь хүрч тэр гавж, лаарамб, аграмб одоо буддийн гүн ухааны том цолууд авдаг байсан байна. Тэгэхээр тэрийг одоо шинжлэх ухааны үүднээс хүрээлэн дээр шинжлэх ухааны хүрээлэн дээр судлахдаа яаж судлах вэ? Яг тэр одоо дацан сургуульд үздэг шиг тэгж суралцах боломжгүй. Яг шинжлэх ухааны үүднээс эх сурвалж дээр нь тулгуурлаад судлах. Энэ судалгаа руу бол манай хүрээлэн 70-аад оноос бидний одоо багш Жүгдэр Агцаямж, Лувсанцэрэн Агцаямж гээд манай багш нар маань эхлүүлсэн байдаг л да. Тэгээд 83 онд намайг Ленинградын их сургууль философийн анги төгсөөд ирэхэд Лувсанцэрэн багш маань намайг одоо ийшээ хөтөлж оруулсан. А гэхдээ <clears throat> гол одоо тийм ч олон одоо бас ер нь монголч нь хүн ам зүйтэй аль ч салбарт тийм олуулаа байдаггүй. Нэг сектор тэгэхэд дөрөв тавуулаа байлаа гэхэд <clears throat> яг энэ таван судлагдахуунаа нэг нэгээр нь хувааж судлаад бэлэг баримтын судалгаа хүн ороогүй байсан. Тэгээд би бэлэг баримтын судалгаа руу орсон. Тэгээд бэлэг баримтынхаа судалгаагаар PhD доктор хамгаалсны дараа их сургуульд яг гүн ухааны буддийн гүн ухааны. Салбар, философийн салбар дээр нээгдээ сүүлд нь бие даасан шашин судлалын тэнхим болсон. Тэгээ тэнд бол яг энэ буддийн гүн ухааны авдар бэлэг баримдын чиглэлээр хичээл ордог багш болж би их сургуульд 25 жил багшилсан. Тэгэхдээ би ганцхан бэлэг баримт биш, бас авдармаа. Авдармаа ер нь бэлэг баримтыг үзэж байхад авдармаа руу орохгүй байхын аргагүй. Яагаад гэвэл бэлэг баримтад чинь нөгөө бүх дармуудыг нэрлэх мөртлөө энэ бол хоосон болоо, энэ бол дүрсгүй болоо, энэ бол баригдах юм байхгүй болоо гэдэг. Тэгээ яагаад ийм олон юмнууд нэрлээд байгаа, бүгдээрээ нэг л одоо үгээр эд нарыг одоо нэг бөөнд нь л ингээд нэрлэчихэж болоогүй юм уу гэхлээр нөгөөдүүлийг яг тусад нь тодорхойлдог салбар буюу авдармын аймаг сав ном байдаг гэж бэлэг баримтыг судалж байхдаа бас хажуугаар нь авдармаа үзэхээс өөр аргагүй болж исэн л та. Тэгээд их сургуульд багшлахдаа авдармаа болон бэлэг баримтын аль аль чиглэлээр нь хичээл орж байсан. Тэгээ сүүлд нь <clears throat> 20 онд би хүрээлэндээ буцаад ирэхэд ирээд авдармаа бэлэг баримтын эх сурвалжийн харьцуулсан шинжилгээ гэдгээр шинжлэх ухааны доктор хамгаалсан юм. Тэгээд шинжлэх ухааныхаа докторын тэр ажлыг ном болгоё гээд бичээд эхлэнгүүт ганцхан авдармаа, ганцхан бэлэг баримт хоёрыг ярингуут одоо буддийн гүн ухаан ойлгомжтой болчихгүй юм байна. Бүгдээр ингээд цогцоор нь сайхан хүмүүст зориулаад нэгэнд бичиж байгаа юм чинь. Гээд тэр тавуулангийг ер нь гаргая. Тэгээд ч манай одоо тэр багш нарын хүрээлэн дээр хийгдсэн таван одоо судлагдахуунаар хийсэн багш нарын маань бүтээлүүд байна. Тэрийг одоо бас дэлхийн нийтэд таниулъя. Тэр ер нь энэ хүрээлэнгийнхаа 70-аад оноос эхэлсэн судалгааг л ер нь цогцоор нь дэлхийн буддийн гүн ухаанд таниулъя гэсэн л гол зорилго тавьсан та. Ямар сайхан. Тэгэхээр нөгөө мэдээж одоо монгол хэл дээр судалгаа бүтээлүүд гараад байхаар монгол хэлтэй хүмүүсийн дунд л түгээд дэлгэрээд байна, тийм ээ. Тэгэхээр энийг одоо яг энэ дээр ингээд би түр харж байгаа дандаа нөгөө монгол эрдэмтэд, монгол одоо лам одоо судлаач том мундаг хүмүүсийн бүх юмнуудыг л энэ дээрээс оруулсан байна л да. Тэгэхээр одоо англи хэлтэй ард түмэн энийг ингээ уншихад монгол эрдэмтэн мэргэдийн энэ бүтээлийг яг энэ одоо таван ботийн төвшөнд мэдэх, түгэх ийм бас ач холбогдолтой сайхан бүтээл байна гэж би бас хувьдаа бодлоо. Тэгээ бас энэ нэг талаасаа англи хэлээр түрүүлээд гарчжээ. Монгол хэлээр ер нь гарах бодол байна уу? Ер нь монгол англи хэлээр <clears throat> зэрэг гаргая гэсэн бодолтой байсан. А гэхдээ бас би өөрөө бас энэ юун дээр жаахан тайвшраад удаан суугаад байсан. Манай хүрээлэнгээс та ер нь одоо англиар эхлээд гаргаж байсан дээр юм а, тэгэхгүй бол та ер нь их утга шинжтэй байна. Тэгээд чи ер нь англиар эхлээд гаргачих, яагаад гэвэл хүмүүс бас Монголын одоо эртний лам ховрогууд маань ямар одоо зохиол бүтээл гүн ухааны чиглэлээр гаргаж байсан, ямар асуудлуудыг хөндөж байсан, орчин үеийн ялангуяа буддийн гүн ухаан судлал Монголд яаж хөгжиж байгаа гэдгийг дэлхийн нийтэд таниулъя гэдэг үүднээс англи хэл дээрх бүтээлээ эхлээд гаргасан байна. Тэгэхээр таны энэ сайхан бүтээлийн юмнууд бол мэдээж дорны одоо өв соёл, дорны одоо ухаан буюу буддийн гүн ухаан. Тэгэхээр буддийн гүн ухаан чинь өөрөө судалдаг арга аргачлалууд нэг арай өөр шүү дээ, тийм ээ. Олон жилээр лацандаа суралцдаг. Тэгээд хоорондоо хөгжихдөө одоо мэтгэлцээ явдаг, цээжилдэг гэл ингээд аргачлалууд нь өөр байгаад байдаг. А таны яг судалсан одоо судалгаа бол мэдээж шинжлэх ухааны талаасаа буюу өрний одоо энэ арга аргачлал гэсэн үг шүү дээ, тий. Тэгэхээр яг энэ хоёрыг ингээд дорны ухааныг өрний талаас нь ингээд судлах энэ үе дээр одоо яг судалгааны тал дээр нэг жоохон хэцүү ч гэдэг юм уу, эсвэл бол сонирхолтой ч гэдэг юм уу, тийм зүйл талаас нь ер нь танд хэр байв? Тийм ээ, энэ яг ялгаа байгаа. Тэгээд ч энэ бол цаашаага тэр дацсан сургуулийн сургалтаар буддийн гүн ухааныг судалдаг болон яг миний өөрийн хувьд бол одоо шинжлэх ухааны арга зүгээр судалсан энэ судалгаа хоёрын ялгааг цаашдаа аль болох багасгах тийм судалгаанууд дараа дараа гарах байх гэж би бодож байна. Дацсан сургуульдаа яг яаж үздэг юм бол гэж би бас сонирхож үзэж байсан. Тэгэхээр зэрэг тэнд бол яг багшигаа дагаад одоо нөгөө заваа шаструудаа цээжлэнэ. Тэгэхдээ тайлбар сурвалжийг бол аль дуртай тайлбар сурвалжаа биш, тухайн. Юунд сургалтаа дацандаа үздэг тэрийг чагаа барьдаг. Тэгэхээр зэрэг тэн дээр бол бас шинжлэх ухааны, яг шинжлэх ухааны судалгаа бол одоо би энд сажавын ёс ч байдаг юм уу, бусад зөвхөн гялэгбэн биш, бусад одоо урсгалуудад ч юм уу эсвэл аль нэг эгчаа гэхгүйгээр ер нь л логикийн чиглэлээр ч юм уу агдармын чиглэлээр гарсан төвдийн ер нь гол эх сурвалжууд нь юу байдгийг ингээд гаргасан байгаа штэ. А гэтэл дацан сургуульд үзэх юм бол бас эгч агаа барих ийм юутай байдаг юм байна. Гэх мэтчлэн бас тэнд бол ялгаа байна. Гэхдээ тэнд давуу тал бол бас олон байгаа, их байгаа. Тэрийг бол мэдэрч байна. Өөрөө сурч үзээгүй болохоор яг ямар гэдгийг мэдэхгүй. Тэнд сураад одоо төгссөн лам хургууд ч байдаг юм уу, эсвэл одоо өрний судлаач ч байдаг юм уу. Яг энэ цэвэр шинжлэх ухааныхаа үүднээс тэр арга зүгээрээ судалчихсан судалгаа хоёрын хоорондын ялгааг аль болох багасгах чиглэлийн дараа дараагийн сайхан бүтээлүүд гарах байх аа. Ямар ч байсан би өөрийнхөө төвшинд, миний өөрийн боломжинд би өөрөө яг л энэ боломжоор л энэ таван ботийг судалж гаргана гэвэл энэ л арга зүгээр энэгээр л гаргана. А тэр дацан сургуулийн тэр сургалтын арга зүгээр гэвэл надад тэр <coughs> боломж олдсонгүй. Гэхдээ би тэрэнд бол харамсдаггүй. Ямар ч байлаа гэсэн өөрийнхөө бодож байсан, хийе гэж одоо зорьсон зүйлээ гаргасан, энэ бол цаашаа улам сайжраад сайхан бүтээлүүд дагаад гарах байх аа гэж найдаж байгаа. Зөв, маш сонирхолтой. Энэ чойрын таван бот дун дээр нөгөө төв үзлийн одоо бот ном, төв үзлийн одоо сургаал номлолууд байгаа гээд. Би зүгээр төв үзлийг нарийн мэдэхгүй ч гэсэн зүгээр сэтгэлдээ зүгээр хувь хүний хувьд аливаа юмыг дадуулахдаа одоо зүгээр аливаа зүйлийг хараад нэг бол хэт их баясаж хөөрөөл догдлоод байхыг одоо урьдал болохгүй. Нэг бол энэ надад таалагдсангүй муухай ингээл уурлаад бухимдаад байхгүйгээр аль болох сэтгэлээ нэг юм тогтоогоод нэг төв болгочих юмсан гэж хичээдэг. Яг тэр нь бол цаад утгаар бол нэг эрүүл мэндээ бодоод нэмч чиний талаас. Тэгэхээр яг энэ төв үзлийн номнууд дээр хүний сэтгэлийг ер нь юу гэж авч үзээд тийм ер нь ямар төвшинд ямар одоо байх ёстой гэдгийг төв үзлийн талаас, энэ номнуудын талаас та бас товчхон. Төв үзэл маань эх хөлөгний гүн ухаан. Тэгэхээр эх хөлөг чинь дотроо төв үзэл ба сэтгэл төдийтөн гэсэн хоёр урсгал байдаг. Ер нь буддийн гүн ухаан чинь дөрвөн гол урсгалтай шүү дээ. Тийм үү? Судартан, өвөрмөц өгүүлэгч, төв үзэл, сэтгэл төдийтэн. Бэлэг баримтын сургаал болон бэлэг баримтын сургаал дээр л тулгуурлаж гаргасан гүн ухаан бол төв юу эх хөлөгний болдог. Жишээлбэл Худагт Асангагийн Элт номын сан, Элт онолын чимэг дээр гарч ирсэн сэтгэл төд тэрэн дээр голлож тулгуурлаж гарч ирсэн сэтгэл төдийтний гүн ухаан, Худагт Нагаржунагийн <clears throat> бүтээлүүд голлон одоо бүр эртний тэр их бэлэг баримтын их судрууд гэж хэлдэг. 8000 шүлэгт нөгөө жадамб те. Тэгэл тэрнээс 8000 60,000, 18,000, 25,000. Тэгээд би түрүү ярьж байсан 100,000 тэгээд Ганжуурын 12 ботийг амрах 100,000 бүгдээр агуулга нь бол доторх агуулга, үзэл санаа бүх юм нь бол энэ эх хөлгөний хоосон чанарын онол руу хандуулсан байдаг. Тэгэхээр тэрэн дээр тулгуурлаад Худагт Нагаржуна төв үзлийн гүн ухаанаа гаргаж ирсэн гэдэг шүү дээ, тийм. Тэгэхээр аль аль нь ер нь сэтгэлийг, хүний сэтгэл, ер нь сэтгэл гэдэг юмыг авч үзэхдээ бид нар бол юмыг яг тодорхой нэг хүрээнд хязгаарлаж ойлгодог. Шинжлэх ухааны ямар ч нээлт, нотолгоо, ямар ч одоо онол ч байдаг юм уу, анагаах ухааны талаасаа ч гэсэн нэг тодорхой нэг эм байна, тийм үү? Тэр эмийг тайлбарлаж байгаа тайлбар бүхэн бол тодорхой хүрээтэй байдаг. Тэр хүрээнээс гардаггүй. Яг энэ хүрээнд л энэ ингээд хүчин төгөлдөр гэж нэг яг тэр ийм хүчин төгөлдөр байх хүрээг тодорхойлж өгдөг шүү дээ. А гэтэл төв үзлийн ёсонд ч юм уу сэтгэл төдийтний ёсонд ч юм уу адил эх хөлөгний ёсонд гэж хэлэх юм. Бүх юм шүтэн барилдлагатай буюу бүх юм хоорондоо харилцан хамааралтай. Тэр хүрээгээр тэр юм хязгаарлаж бүр эгнэгт хязгаарлах, мөнхөд хязгаарлана гэж байхгүй. Тэр хэзээгээр бид нар өөрийнхөө сэтгэлд тодорхой юмыг хүрээлж байгаа ч гэлээ гэсэн тэр хүрээнээс гарсан энэ орчлонгийн өнгөрсөн, одоо, ирээдүй, тэгээд энэ хэдэн одоо галактик ч байдаг юм одоо хязгааргүй орчлон ертөнц байна шүү дээ, тийм үү? Тэр орчлон ертөнцийн одоо нөгөө түр Абхидхармад ярьдаг тэр олон тэнгэрүүд байна. Тэр бүхэн хоорондоо яг одоо нэг аалзны шүлжээс шиг ингээд харилцан хамааралтай байдаг. Тэр хамаарлыг бид нар харахгүй учраас өөрийнхөө харж байгаа хүрээнд юмыг хязгаарлаж ойлгоод тэр хязгаартаа баригдаад асуудал шийдэхлээр тэр нь ямар нэгэн зөрчилд хүргэдэг. Одоо ямар нэгэн эм байлаа гэхэд тэр эм чинь хэсэг хугацааны дараа тэрэнд нь сайн байсан боловч тэрэнд нь муу байсан байна гэж гараад ирдэг шин. Тэгэхээр зэрэг тодорхой нэг хүрээнд л юмыг гаргаад ирдэг. А харин тэр цогцоор нь харж чаддаггүй. Цогцоор нь одоо хүний биеийг харлаа гэхэд хүний сэтгэл байна шүү дээ. Энэ бие доторх сэтгэл гэдэг чинь хязгааргүй. Сэтгэл гэж юуг хэлэх вэ гэхлээр зэрэг одоо нөгөө Дармападад яригддаг шүү дээ. Салхи шиг л дээгүүр ч одоо хаалганы дээгүүр ч гараал доогуурч гээл гараал одоо соорхоо морхоо бүх юм руу ороод гараал байдаг. Баригдах юм байхгүй юмыг л одоо сэтгэл гэж байгаа. Тэгэхээр тэр баригдах юмгүй сэтгэлийг яаж одоо тодорхой хүрээнд барьж тодорхойлох юм? Тэгээд бүх юм одоо сэтгэлд тодорхой хүрээнд хязгаарлагдаад ирэхлээр зэрэг атгаг сэтгэл буюу би гэсэн, миний гэсэн тэр хүрээндээ л одоо бүх юмыг үнэн юм шигээр харах гээд байдаг. Тэр атгаг сэтгэл миний минийхэн барих, би гэж барих сэтгэл үүсээ тэр нь сүүлдээ нөгөө зовлонгийн, зөрчлийн, хямралын шалтгаан болдог. Орчин үеийн одоо бид нарын нийгмийн хямрал гээд яривал тэр хямралын шалтгааныг хайх юм бол бас л яг л тийм тодорхой хүрээнд баригдаад тэрэндээ минийрхэд би гээд баригдсан л шалтгаан дээр бууж ирнэ л дээ. Тэгэхээр бүх юмыг тэрнээс гаргая гэх юм бол нөгөө хоосон чанарын үзэл буюу одоо чанад хязгаарт хүрсэн тэр сэтгэлгээ, тэр атгаг сэтгэлгээ биш, атгаг үгүй юмыг одоо уужуу харах, хязгааргүйд харах чадвар, хязгааргүйд харах, мэдрэх тэр сэтгэл, тэр сэтгэлээр юмыг харахлаар зэрэг бүх юм хоосон минийх гээд бариад байх, минийх гээд зуураад байх, зууралдаад байх юм байхгүй гэсэн тэр үзэл маань эргээд бидний сэтгэлийг тайтгаруулдаг. Нэг юмнаас зуурчхаад л одоо энийг алдчих вэ гэхлээр тэрнээсээ болоод сэтгэл хямардаг. Тэгэхээр тэр сэтгэлийн одоо атгаг үгүй тэр бэлгийн чанад хязгаарт хүрсэн сэтгэлийг бясалгалаар бүрдүүлж чадах юм бол бүх юм одоо хоосон буюу биед барих бүх юм хоорондоо холбоотой. Тэгээ бас нэг би <clears throat> тэрийг тэгж тодорхойлох гэж үздэг юм л да. Одоо А, Б, С гэсэн гурван зүйлийг тодорхойлъё. А бол одоо А1, А, Б, Б1 ч гэдэг юм уу, маш олон зүйлээс бүрэлдэнэ, тийм үү? А Б гэдэг зүйл нь болохоор тийм зүйлээс бүрэлдэнэ гээд. Гэтэл тэр доторх зүйлүүд нь бүгдээр хоорондоо хамааралтай юм бол А-г тодорхойлсон тэр элементүүдээр Б-г бас тодорхойлчих болох байхгүй юу? Яг гэвэл хамааралтай учраас. Тэгэхээр А гэж тодорхойлох Б-гээс С-гээс ялгаж тодорхойлох зүйл байхгүй болчихж байгаа. Яг гэвэл С дотор Б дотор ч байдаг юм уу Д, Е дотор байгаа бүх тодорхойлолтод байгаа бүх элементүүд маань миний А доторх элементүүдтэй нягт хоорондоо хамааралтай учраас би тэрийг өөрийнхөө А-гийн тодорхойлолт руу бүгдээр ингээд татаад ирэх юм бол хязгааргүй орчлонгийн бүх юм үзэгдлийн тодорхойлолтууд миний тодорхойлолтод ороод ирэх учраас би ерөөсөө өөрийн гэсэн тодорхойлолт байхгүй болчихж байгаа байхгүй. Тэгэхээр нөгөө би бас нэг тийм талаас тайлбарлах гэж үздэг. Та түрүүн хэлсэн шүү дээ. Одоо нэг бүх юм шүтэн барилгатай, ганцхан хүн биш, бүр ингээд тэр галактик хүртэл хоорондоо шүтэн барилгатай гээд. А тэгвэл хүн гэж нэг төрөлхийтэн те бид нар байна. Та түрүүн нэг хэлсэн нөгөө тэнгэрийн төрөлхийтэн гээд өөр одоо оршихуй. Бүгд хоорондоо шүтэн барилгатай юм болвол бидний бас үйл хэрэг, бодол санаа тэдний одоо оршихуйд нөлөөлдөг байх боломжтой. Харилцан хамааралтай байх тэр боломж бол байгаа. Яаж хамаардгийг тэр хамаарлыг мэдрэх одоо бясалгал бол тэрийг мэдрэх. Боломж олгодог гэдэг шүү дээ, тийм. Тэгэхээр оюун санааны түвшинд, бие махбодын түвшинд биш, цэвэр оюун санааны түвшинд хүний оюун санаа, тэнгэрүүдийн оюун санаа ч байдаг юм, бурхны оюун санаагийн хооронд харилцан шүтэн барилдлага байгаа болохоор хэрвээ хоосон чанартай үүднээс үзэх юм бол тэд нар нэг л тэнгэрийнх, минийх гэх, хүнийх гэх ялгаа, бурхных гэх ялгаагүйгээр нэг л оюун санаа. Энэ нөгөө сэтгэл төдийтний ёсоор хотол шүтээн гэсэн ойлголтон дээр хүрч ирдэг. Бүх юмыг багтаасан оюун санаа буюу хотол шүтээн гэсэн ойлголт. Би нэг юм уншиж байсан. Дотоод цагийн хүрдэн хямрахад гадаад цагийн хүрдэн хямарна. Гадаад цагийн хүрдэн хямрахаар сав шим ертөнц хямарна гээд. Тэгэхээр нөгөө дотоод цагийн хүрдэн гэхээр бидний дотоод сэтгэлийг л хэлээд байна шүү дээ, тийм ээ. Тэгэхээр бидний сэтгэлээ өөрөө бид нар ингээл уурлаал, уцаарлаал, хямраал, бусдад адгаал, нөгөө таны хэлдгээр саяны нөгөө биед барих үзэл нь улам ихсээл ингээл ах юм бол гадаад цагийн хүрдэн хямарч байгаа гэдгийг бол бид нар маш энгийнээр ойлгож нийгмийн харилцаа муухай болоод тий. Энэ зүйл маань өөрөө сав шим ертөнц бүр ингээд одоо гариг ертөнц түрүүний юмнуудаа нөлөөлөх ийм л юу юм байна л даа. Би бас саяны яг таны яриан дээрээс тэгж л бодлоо. Ертөнц хямрах шалтгааныг бас авдирмаад байдаг. Нөгөө дайны месийн юугаар ч юм уу те өвчнөөр ч юм уу. Тэгэхээр тэр дайн мэс үүсэх, өвчин үүсэх, тийм одоо байгалийн гамшиг үүсэх тэр бүхний цаад шалтгаан нь явж явж хүний сэтгэл одоо байгалийн экологийн тэнцвэр алдагдаж байгаагийн шалтгаан хүний үйл ажиллагаатай холбоотой. Тэгээд тэрийг тэгж алдагдуулсан хүний үйл ажиллагааны шалтгааныг үзэхлээр зэрэг жишээлбэл одоо химийн үйлдвэр байгуулаад тэндээс маш их ашиг олоод тэрэндээ шунаад бүгдээрээ тэр одоо хаа сайгүй янз бүрийн химийн үйлдвэр байгуулаад нөгөөх нь хаягдал нь далай гол руу хаягдаад ингээ эргээд өөрсдөө тэрнээсээ өвчин аваад ч юм уу. Тэгэхээр зэрэг тэр <clears throat> хүний хэрэглээн дээр бас буддийн сургаал бол их сайхан юм хэлдэг л дээ. Ер нь бол илүү хэрэглээ гэдэг юм руу шунах шаардлагагүй. Хамгийн наад захын одоо минимал хэрэглээ гэж орчин үеийн хэлээд байгаа юм чинь бол буддийн гүн ухаанд яригддаг. А монголчуудын тэр нүүдлийн соёл иргэншлийн хэрэглээ бол бас тийм минимал. Минимал тий. Яг нэг их олон юм хэрэглээ байхгүй шүү дээ тий. Маш чанартай. Одоо нүүдлийн гар даах, нүүдлийн гар даах гутал, нүүдлийн гар даах дээл гэсэн мөртлөө олон байдаггүй. Тийм олон авдар юм зөөгөөд л хувцсны шүүгээ мүгээ гээд явдаггүй шүү дээ. Жилийн дөрвөн улирал ингээл нүүж байдаг. Нүүдэлчин ард түмэн хамгийн наад захын хэрэглээтэй мөртлөө хамгийн дээд зэргийн чанартай юмыг хэрэглэдэг ард. Тийм тэгээ эргээ бодоход нэг тэгж хог тариад байгаа юм байдаггүй байсан юм шиг байгаа. Ер нь одоо ингээл одоо бидний суурин соёл иргэншлээ бодоход өдөрт л тор тороор л хог гаргаж хаяал. Тэр чинь нөгөө буцаагаал маш их хэрэглээ байгаад энэ хэрэгтэй хэрэггүй баахан юм үүсээд баахан л сав баглаа боодол гэл ингээ бодохоор хүний хэрэглээ буюу хэрэглээд нэг чинь хүсээд юм те. Тэр хүслийг хангахын тулд тэр үйлдвэрлэл нь яваад энэ буцаагаал энэ байгаль экологи бүх юм бас хямраагаад байна даа гэж. Тэгээ нөгөө богдуудын айлдварууд дээр чинь одоо ирээдүйн цагт хижиг сам их дэгдэнэ гэсэн байдаг юм лээ. Тэгээ одоо ингээ харахаар чинь олон одоо халдварт өвчин цар тахлууд их гараад байна. Тэгэхээр л одоо бидний энэ сэтгэл гэдэг юм чинь л энэ бүх юмаа одоо нөлөөлөөд идэг юм байна гэж би бас бодлоо. Тэгээ та түр нөгөө биед барих үзэл, минимхэрэн барих үзэл, бие үзэл гээд ингээд ярьлаа. А нөгөө талаараа одоо нөгөө өрний ухаан дээр гэх юм уу эго гэж яриад идэг шүү дээ тий. Энэ хоёр нэг зүйл байна уу? Арай өөр өөр одоо судлагдахуун юмнууд байна уу? Эго ихтэй гээл. Тий, эго гэдэг маань бас л нэг би гэсэн л үзэл л дээ. Аа ер нь өрний философид бол тэр эгог өрний философийн олон онолууд байдаг. Олон бас гайхалтай гүнзгий онолууд байдаг. Тэгээ тэр онолуудад би гэсэн ойлголтыг тайлбарласан, эго гэдгийг тайлбарласан янз бүрийн л үзлүүд байдаг. Аа сүүлийн үеийн өрний философийн нэг том урсгал бол персоналист философи гэж тийм хувь хүний өөрийнх нь одоо онцлогийг тодорхойлох. За эндээс дагаад бас үндэсний онцлог гээд бид нар ярьдаг тийм үү одоо глобалчлал, даяаршил,. Олон талт ертөнц ч гэх юм, ингээл янз бүрийн орчин үеийн ертөнц бол ингээл харьцангуй нэг үеэ бодвол дэлхийн нийтийн хүн төрөлхтөн ч хоорондоо их харилцаа нээлттэй болж ирж байна. Нэг хэсэг хаалттай байсныг бодвол 90-ад оноос хойш их нээлттэй харилцаатай. Тэгээ энэ нээлттэй харилцаан дунд соёлуудын хоорондох ялгаа багасаад л хамгийн наад зах нь л гэхэд одоо дэлгүүрт аль ч газар дэлгүүрт ороход ер нь адилхан. Тийм. Их гайхшраад байх юм байхгүй, тэнд төөрөөд байх юм байхгүй. Энэ чинь бол бас л нэг даяаршлын нийтээр одоо хэрэглээний ч байдаг юм уу соёл. Тэр дунд одоо ард түмнээс тодорхой үндэстнүүд ч гэх юм үндэснийхээ соёлыг хадгалж үлдэх гэдэг асуудал яригдаж шүү дээ, тийм. Жишээлбэл Япон хүмүүсийн хувьд бол Япон соёлоо хадгалж үлдэх, Солонгос хүмүүс солонгос соёлоо хадгалж үлдэх гэдэг чинь монголчууд бол монгол соёлоо хадгалж үлдэх гээл ярьж байна. Яаж энэ даяаршилд одоо монгол соёлоо хадгалж үлдэх вэ? Монгол гэсэн онцлог Монголд ирээд яг энэ бол Монголынх юм байна гэд онцлог зөндөө л байна л даа бид нарт. Тэгэхээр энэ дээр хувь хүн дээр буугаад ирэхлээр бас Монгол дотроо жишээлбэл Гантуяа гэдэг би бүх хүнтэй адилхан байх уу, эсвэл би өөрийнхөө би гэсэн тэр онцлог чадвараа бас энэ олон донд илэрхийлж гаргах уу гэдэг асуудал. Тэгээ энэ эго гэдэг нь болохоор өөрийнхөө давуу талыг ашиглан бусдыг доош хийх гэх юм уу, дарамтлах ч байдаг юм уу. Ийм хандлага дагаад гарч ирдэг. Би хэн нэгнээс одоо ямар нэг юмараа давуу болоод ирэнгүүтээ тэр чадвар байхгүй байгаа бусад хүмүүсийг дарангуйлах тийм өрний философид байдаг л да. Одоо Ницшегийн үзэлд ер нь одоо дарангуйлах бол хүний уг мөн чанар нь бараг юм шиг байна гэсэн тиймэрхүү янз бүрийн л онолууд байдаг. Тэр чинь омог бардам. Тий, омог дээрэнгүй гэж хэлдэг. Омог дээрэнгүй үзэл. Тийм болохоор зэрэг бас л буддийн гүн ухааны үүднээс хичнээн одоо хүн өөрийнхөө чадварыг энэ олонны дунд гаргаж болно, тийм үү? Өөрийнхөө үндэсний онцлогийг гаргаж болно. Гэхдээ Монгол гэж одоо цээжээ дэлдлээ гэхэд энэ Монгол биш гэж бусд ард түмнийг дорд үзэх. Тийм хандлага байж болохгүй. Тэр яг тэрүүхэн нэг үс нэг үзлийн юуг нь хазааж болохгүй л гэж байна тий. тий. Аа. Одоо Монгол гээл одоо цээжээ дэлдэнэ гээл ярьдаг шүү дээ, тийм үү. Үнэхээр л одоо бахархалтай юм их байдаг л да. Ёстой нөгөө цээжээ дэлдмээр тийм сайхан одоо нөгөө Монгол морьд байна, бөхчүүд байна. Тэгэл ер нь олон юмн дээр Монгол одоо уртын дуу байна гээл гайхуулмаар тий. А гэхдээ тэрийг чадахгүй байгаа ард түмэн сул дорой гэсэн үг биш. Тэнд бас өөрийн гэсэн гайхамшгууд байгаа шүү дээ, тий. Бусад ард түмэнд бас өөрийнх нь одоо цээжээ дэлдэх юм байгаа. Тийм болохоор зэрэг нөгөө монголчууд бол Монголын одоо эртний төрийн бодлого бол их хүлцэнгүй хандах. Одоо өөрийнхөө тэнгэр шүтлэгч гэдэг юм уу тэрийг л одоо хамгийн дээд шашин эсвэл буддийн шашин хамгийн дээд шашин гээл бусад шашнуудыг тийм дор, тийм муу гэж ярих ч байдаг юм уу. Тийм хандлага бол ер нь Монгол төрийн бодлогод байгаагүй юм шиг байгаа юм. Их хүлцэнгүй хамгийн гол нь монголчууд ер нь дайн бусад ард түмнийг эзлэх энэ юу нь ихэвчлэн монголчууд бол нөгөө нүүдлийн соёл иргэншилтэй суурин соёл иргэншлийн ард түмэнтэй соёл эдийн засаг худалдааны харилцаанд орох маш их сонирхолтой. Одоо ч тийм байдаг шүү дээ. Бид нар тэр харилцаа байхгүй бол бас ганцхан хэдийгээр бид нар бүх юмаа өөрсдөө бүтээгээд ирсэн малаас одоо хоолоо гаргаад авчдаг, хувцсаа гаргаад авчдаг, орон гэрээ хүртэл малынхаа эсгийгээр бүтээгээд гэргүй орон байргүй болно гэж байдгүй монгол хүнд. Тэгсэн ч гэсэн тэр ард суурин ард түмний тэр их сайхан соёлын бүтээгдэхүүнүүдтэй малынхаа бүтээгдэхүүнийг солилцож ирэх сонирхол. Тэнд нь ихэвчлэн одоо нөгөө 8 таараагүй ч гэх юм уу эсвэл дээрэмдэх. Одоо Самарканд руу хийсэн дайн бол ерөөсөө л эндээс маш олон жин юу малын бүтээгдэхүүнээ ингээд худалдаа хийх гээ явуулахад нь бүгдийг дээрэмдээд авчихсан. Бүх хүмүүсийн алаал бүх. Хөсөг ачааг нь дээрэмдсэн. Тэрнээс болоод тийшээ аян дайн хийсэн шалтгаанууд нь ихэвчлэн л тийм байдаг юм байна л дээ. Тэгэхээр зэрэг тэгээд юу ялаа гэхэд дээрэмдсэн газараа тэр ард түмнийхээ соёлыг нураах ч юм уу, шашныг нь нураах тийм юм гаргаагүй, зүгээр л татвар ногдуулчихдаг. Та нарт дийлдсэн юм чинь бид нарт татвараа өг. Зөв. Тийм л ард түмэн байсан юм байл шиг байлаа шүү дээ. Тэр түүхийг харахлаар. Тэгэхээр тийм хүлцэнгүй соёлын өвд бусад ард түмний оюун санааны ертөнцөд хүндэтгэлтэй хүлцэнгүй юу ханддаг, тэсвэртэй ханддаг. Тэг хүндэтгэх гэдэг бол бусдыг хүндэтгэнэ гэдэг бол бас нэг хүнд байх маш сайхан. Би ч одоо нөгөө гол сэдвээсээ жаахан хазайгаад л ярьж байгаа. Зүгээр. Их гоё талаас нь таас тайлбарлаж өглөө. Тэгээ бас манай нөгөө нэвтрүүлэг маань цаг маань бас ер нь дөхсөн байна. Их одоо өргөн хүрээнд ярилцлаа гэж би бас хувьдаа бол тэгж дүгнээд байна. Тэгээ мэдээж энэ чойрын таван бот гэдэг бол бүр энэ хэдэн одоо өдрөөр ч яриад дуусахгүй маш том сэдэв гэж би зүгээр бодож байна. Тэгээд яг таны би яг энэ хийсэн бүтээлийн хувьд бол яг миний зүгээс харж байгаа зүйл бол Монгол эрдэмтдийн энэ бүтээлийн судалгааны зүйлүүдийг гадаад хэлээр, англи хэлээр гадны судлаач тэгээд энэ одоо хүмүүст яг ингэж ойлгуулахаар хэлээр нь бичиж өгнө гэдэг бол маш том ач холбогдолтой юм байна даа л гэж би бас харж байна. Тэгээд одоо дахин баяр хүргэе. Баярлалаа. Баярлалаа таны. Тэгээ би бас нөгөө таны номын нээлтэнд оролцъё гэж бүртгүүлсэн боловч хараахан гэнэтийн ажил гараад очиж чадаагүй. Тэгээ бас яг тантай бас яг энэ номынхын талаар цухасхан ярилцсандаа бас их таатай байна. Тэгээд энэ ярилцлагын төгсгөлдөө би бас асууж амжаагүй. Та бас энэ номны дээрээсээ хэлье гэж бодож ирсэн. Одоо ийм зүйлийг төгсгөлийн хормыг танд нээлттэй үлдээж байна. <laughs> Баярлалаа. Тийм номын нээлт бол их сайхан болсон. Би их баярлсан. Миний хүүхдүүд надад энэ <clears throat> нээлтийг зохион байгуулах ажилд охин маань, өргөн маань их сайхан тусалсан. Тэгээд бас тэдний бодол сэтгэгдэл бас миний бодож байснаас өөр, одоо ер нь тэдний гэхгүй орчин үеийн залуучууд их сайхан өвөрмөц гоё сэтгэлгээнүүд гаргаж ирж байна. Тэгээд номын нээлтэн дээр би баярлсан зүйл бол дандаа одоо ингээл хүн гарч ирээл магтаал хэлээд байх биш. А ер нь энэ номтой холбоотойгоор ер нь буддийн гүн ухаан орчин үеийн залууст яаж хүргэх юм, буддийн гүн ухаан шинжлэх ухаантай яаж холбогдох юм ч гэдэг юм уу. Ийм асуудлаар тийм хэлэлцүүлэг болж, хэлэлцүүлэгт манай залуу лам нар, эрдэмтэд, судлаачид бас их сонирхолтой санаа оноонууд хэлсэнд би их баярладаг. Тэгээд энэ хэлэлцүүлэг цаашаа улам олон талаар өрнөж, энэ номтой холбоотой гэхээсээ илүү ер нь буддийн гүн ухаан, буддийн соёл, буддийн сэтгэлгээ өрнийхтэй яаж нийцэх үү, яаж одоо тэдгэрийг хамтран зэрэгцүүлэн одоо оюун санаандаа суулгах уу ч гэдэг юм олон сонирхолтой асуудлуудаар цаашаа залуусын дунд яриа өрнөх байхаа, бүтээл дууруул гарах байхаа гэж найдаж байна. Яг үнэн, би нөгөө очиж чадаагүй ч гэсэн онлайн дээрээс нөхөөд бичлэг үзсэн. Тэгээ яг тэрэн дээр нэрээ эрдэм шинжилгээний одоо өгүүлэл одоо хэлэлцүүлэг өрнөсөн маш их сонирхолтой санагдсан. Тэгээд энэ номыг олон олон хүмүүсийн өнцгөөр тайлбарлаж ярьж байгааг сонсоход надад маш их таатай байсан. Тэгээд бидний урилгыг хүлээж аваад манай ярилцлаганд ирсэн танд маш их баярлалаа. Тэгээ эрдэм судалгааны ажилд тань өндрөөс өндөр амжилтыг дахин дахин хүсэн ерөөе. За их баярлалаа. Таны ч гэсэн ажилд энэ одоо сайхан нэвтрүүлгийн чинь ажил улам олон сайхан хүмүүстэй ярилцаж таны ажил улам өргөн болж хөгжөөрэй гэж ерөөе. За тэр ерөөл Бат өршгээ. Баярлалаа. Цахим подкаст Буддийн гүн ухаан чойрын таван бот номын талаар ярилцсан дугаар энд хүрээд өндөрлж байна. Дараагийн дугаар хүртлээ түр баяртай.